Бид иж бүрэн арчилгааг дууслаа. Би дээр нь будалт хийлээ. Миний арьс гайхалтай мэдрэгдэж байна. Үүгээр бид өндөрлөж байна. Дөрвөн алхам, өглөөд 2 минут, оройд 2 минут арьс арчилгааны хэрэгцээндээ тохирсон иж бүрэн арчилгаагаа хийгээрэй. Новэйжтэй хамт арьсаа арчилах нь маш энгийн боловч үнэхээр үр дүнтэй байдаг. Бид байгалиас урам авч шинжлэх ухаанаар бүтээдэг. Иж бүрэн арчилгааны бүхий л давуу талуудыг эдлэх боломжийг танд олгож буй Стокгольм ба Дублин дахь багуудынхаа дэвшилтэт судалгаа болон нээлтүүдээр бид маш их бахархдаг. Одоо та арьс арчилгааны эрүүл зөв дадлыг өөртөө бий болгосон. Өглөөд 2 минутыг, оройд 2 минутыг өөртөө зарцуулж анхаарал тавьж байх л үлдлээ. Бид таныг хамгийн өндөр үр дүнд хүрээсэй хэмээн хүсэж байна. Novage өдөр ба шөнийн тосыг багтаасан иж бүрэн арьс арчилгааны цуглуулгыг захиалах хамгийн боломжийн үнэ ба дээд зэргийн чанарыг танд санал болгож байна. Сайхан арьстай болох аяллаа яг одооноос, яг өнөөдрөөс эхлүүлээрэй. Одоо би таныг Novage-ийн челленжид уудаж байна. Арьс арчилгааны аяллынхаа эхэнд өмнө гэсэн зургаа аваарай. Арчилгааныхаа 1, 4, 8 болон 12 дахь 7 хоногудад дараа гэсэн зургуудаа авч оруулаарай. Гэрэлтүүлэг ба зургийн авах өнцөг ижил байх хэрэгтэй гэдгийг маш сайн анхаараарай. Ялгааг нь та үнэхээр сайн олж харж чадах болно. Арьс арчилгааныхаа нууцыг та өдөр тутмынхаа олон нийтийн сүлжээнд хуваалцсанаараа олон хүмүүст Novage-тэй сайхан арьстай болох аяллаа эхлүүлэх урам зоригийг танд өгөх болно. Арчилгааны үндсэн бүтээгдэхүүн дасаж эхэлсний дараа үр дүн нөлөөг бүр илүү дээшлүүлэх зорилгоор Novage-ийн нэмэлт бүтээгдэхүүнүүдийг арчилгаандаа нэмэх боломжтой. Анхаарал тавьсан явдалд баярлалаа.